манад очие. Би чамд ингээ хоол хийж өгье. Тэгээ чи манаа ингээд өрөөнд ингээд миний өрөөнд ингээ хідэн жоохон хамаагүй амарч олон чи ингээд амар ядарсан харагч юм. Тэгсэн чи гинт айган натчих. Йоо, наваад яг ингээ гэртээ хайж байгаа яг яах гээд байгаа юм болоо. Ер нь бол хөл бөмбөгчин. Тэгээ яг сүүлийн 1 жилийн хугацаанд дуутай спортод дугуунд ер нь орсон. Тэгээ дуутай аяллаа 19 улсаа дамжаад 1 жилийн туршид 14,000 км замыг туулаад яг одоо ингээ Монголд ирсэн зогсож байна. Тэгээд миний өнөөдөр хэлэх гэсэн санаанууд яг энэ аяллыг эхлэх болсон. Тэгээд зорилго тэгээд ер нь энэ аяллаа туршид юу мэдэрснэ жоохон хуваалцъя. Тэгээд хүн ер нь аялалд гарахаас өмнө зорилгоо айгүй сайн тодорхойлох хэрэгтэй. Тэр зорилго айгүй том байх хэрэгтэй. Бас өөрөө яг нүдэндээ харж явах хэрэгтэй. Тэгэх юм бол дугуйтай аялсан ч байсан, өрөвчтэй аялсан ч байсан, машинтай аялсан ч байсан тэр аяллахаа хамгийн гоё үн цэнтэй зүйлсийг сайн мэдрэх болно. Замдаа таарсан ямар ч одоо асуудлыг давах тэр гарцыг хүн өөрөө олно. Тийм учраас хамгийн түрүүнд аяллахаа зорилгыг маш сайн тодорхойлох хэрэгтэй. Тэр нь заавал ингээд аялах байж болно. Эсвэл ямар нэгэн үзхийг хүссэн зүйлээ үзэх байж болно тий. Айгүй кинон дээр харсан зүйлээ ч үзэх юм уу. Тиймэрхүү зүйлсээ яг таг хараад тэрийгэ одоо очсноор төсөөлөд тэгээд тийшээ явах хэрэгтэй. Тэгээд тэр зорилготой төсөөлөд аялаа эхлүүлж байгаа бол өөрийгөө ерөөсөй голж болохгүй. Төгс цагийг хүлээх хэрэггүй. Өөртөө хамгийн хэрэгтэй, аялалч нь хамгийн хэрэгтэй гэсэн тэр зүйлийг бэлдсэн бол тэгээд аялалдаа гарах хэрэгтэй. Миний одоо энэ аяллаа том даваа тал нь би ерөөсөө өмнө дугуйтай аялж үзээгүй. Тэгэхээр дугуйтай аяллаа туршид надад ямар саад бэрхшээл болон ямар асуудал тулгархыг ерөөсөө мэдээгүй болохоор надад даваа тал байсан. Тэгээд дээрэс нь би надад маш олон зүйл дутуу байсан л да аяллаа туршид. Камер дутуу байсан, өөр жижиг сажиг хэрэгтэй зүйлс маш олон дутуу байсан. Тэгээд тэр болгоныг би хэрвээ бэлэн болгочоо те яг ингээд төгс би бэлэн болчоод аялалдаа бэлэн болчоо гарна гэсэн бол энэ аяллыг магадгүй би эхлүүлээгүй. Одоо ч гэсэндээ зүгээр л жирийн амьдралаар явж явах байсан. Тэгэхээр ер нь төгс цагийг хүлээх хэрэггүй. Өөрийнхөө аялалд өөрийнхөө зорилгот хамгийн хэрэгтэй гэсэн зүйлсийг бэлдсэн л бол зүгээр л юу ч бодлого аялалдаа гар. Тэгээд аялалдаа гарсны дараа бол бүх зүйл дэлхийн ертөнцийн тэр зэгтээ та бүхний төлөө ажиллаж эхэлнэ. Уулзж байгаа хүмүүс үзэж харж байгаа зүйлс гээд бүгд гайхамшиг болж хуурна. Тэгээд миний энэ аялал дээр болохоор би анх удаа дугуй унаад аялж байгаа хэрнээ миний зорилго маш тодорхой байсан. Хүрхийг хүсэж байгаа зүйлийг би яг мэдэрч ирсэн. Хүрээд би яг юуг авч чадах вэ гэдгээ бас аягүй сайн төсөөлж харж чадсан. Тэрнтэй адилхан та бүхэн ч гэсэндээ энэ аялал хийж байгаа бол өөрсдийнхөө одоо тэр юунд хүрэх гэж байгаа гэдгээ л аягүй сайн тодорхойлох хэрэгтэй. Тэгээд аялалдаа гараад явсны дараа би зүгээр сул тавь. Зүгээр тэр дэлхийн ертөнц чамайг ашиглахад зүгээр ингээд бэлэн болгоо зүгээр ингээд бие сул тавиад бүх зүйлийг мэдрэх гэсэн үг. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр ерөөсөө яарч болохгүй. Аялал хийж ивэл аяллаа үнэхээр гоё мэдрээд үнэхээр гоё дурсамж бүтээхийг хүсэж ивэл юунд ч яарч болохгүй. Ялангуяа визгүй улсууд дээр бол бүр тултал нь тэр хоногоо өөрийнхөө өнгөрөө тэр улсаа тэр хотоо эсвэл ямар нэгэн хүн чамаа гэртээ өрсөн бол зүгээр л очоод тэр хүмүүсийн дунд ороод тэр амьдралыг нь мэдрэх хэрэгтэй. Тэгэх юм бол яг энэ аялал гэдэг үгний гол утга учир гарч ирнэ. Миний хувьд аялал гэдэг боловсрал байсан. Би энэ аяллаар маш олон зүйлийг мэдж авсан, сурсан. Хувийн хөгжлийн хувьд бүр асар олон дэвшилт гарсан. Тэгээд би 1 жилийн хугацаанд аялал хийхдээ цаг хугацааг зогсоосон юм шиг санагдаж байна. Яагаад гэвэл би өдөр болгоныг өөрийн биеэрээ мэдэрч байгаа. Даваа болгоныг өөрийн хөлс хүчээрээ давж байгаа. Тэгээ уулзаж учирж байгаа хүн болгон маань аюу гой дурсамж бүтээж исэн. Тэр хүмүүс яг миний хийж байгаа зүйлсийг өөрсдөө хийж чадахгүй гэдэг талаас нь хараад тэдний үзүүлж байгаа хүндлэл нь миний тэр аяллаа мэдэрч болох хамгийн үн цэнтэй мэдрэмжүүдийн нэг байсан л да. Тэгэхээр та бүхэн ч гэсэндээ аялдаа гарчгал юм бол тэр аяллаа л зүгээр анхаар өөр ард үлдсэн асуудал ч юм уу те амьдралын ямар нэгэн асуудлуудыг зүгээр мартаад тэр аяллахын туршид минут цаг тутамд нь л гоё аз жаргалыг мэдрхийг хичээх хэрэгтэй. Тэгэх юм бол яг аялалд гараад тэр аялал гэдэг яг юу юм бэ? Дээрээс нь яг өөрийнхөө хинбэ гэдгийг
айгууг сайн ойлгож чадна. Тэгээд аялал гэдэг чинь одоо миний аялал бол ингээд би өмнө ерөөсөө Монголоос гарч үзээгүй байсан. Ийш тийш аялж үзээгүй. Ямар ч одоо гадагшаа гараад яг ямар байдаг гэсэн төсөөлөл байгаагүй. Тийм болохоор эхний одоо ингээд яг Хятадын Шинжаа угар руу орсны дараа бол ингээд миний толгой ерөөсөө ажиллахгүй байсан л та. Ерөөсөө танихгүй орчин руугаа орсон. Хэлийг нь бол бүр өстө ерөөсөө ойлгохгүй, чихэнд ерөөсөө наалтахгүй. Тэгээд тэр болгон дээр ингээд би яах уу гэл айгүй нэг тийм шокийн байдалд орж исэн. Тэгээд тэр дундаас яг өөрөө л одоо тэр болгоныг даван туулна, тэр болгоноос өөрийгөө авч гарах учраас хүн айгүй хурдан сэтгэж ажиллаж эхэлдэг. Тэгэхээр тэнд одоо би хэл усыг ойлгохгүй байгаа ч гэсэндээ гадагшаа гараад ямар дуршлаг байхгүй байгаа ч гэсэндээ надад нэг амар том давуу тал байсан. Одоо бид нар ч гэсэндээ бүгдэнд нь байгаа. Хүн болгонд утас байгаа. Энд сууж байгаа бүх хүмүүст утас байгаа. Тэр утсан чинь хийж шид оршиж байгаа. Тэр утсан чинь хил оршиж байгаа. Тэр утсан чинь газрын зураг оршиж байгаа. Тэр утсан чинь хүмүүсийн ёс заншлал оршиж байгаа. Тэр утсан чинь одоо бүр ингээд байж болох бүх мэдээлэл оршиж байгаа. Тэгэхээр тэр утсан дээрээ интернетийг ашиглаад одоо дэлхийн ертөнцийг бол тэр чигт нь яг нэг улсад байгаа юм шиг мэдэрч болох боломжтой. Тэгэхээр хэл сураагүйгээд англи хэлгүйгээд ямар нэгэн хэлгүйгээ гадагшаа явахаасаа татгалзаж байгаа эсвэл айж байгаа хүмүүс байвал тэрийг одоо яг мартах хэрэгтэй. Яагаад гэвэл хэл бол одоо ямар ч асуудал биш. Тэгээд утастай интернеттэй байх юм бол хаан ч утсан ямар ч асуудлыг шийдээд өөрийнхөө нөгөө нэг гаргалгаа гарах мэдээллийг авах боломжтой. Миний хувьд болохоор дугуйтаа анх удаа аялж байгаа гэсэн шүү дээ. Тэгээд би ерөөсө дугуй нөхч үзээгүй байсан. Тэгээд Монголд явах ингээд миний дугуй ерөөсө хагараагүй л дээ. Тэгээд Монголоос гарч яваад Монголд 1800 явсан, Хятадын Шинжаа угарт 2 дахь хоног дээр явж исэн, 200 явсан байсан. Тэгээд 2000 км яваад анх удаа миний дугуй харсан байхгүй. Тэгээд тэрэн дээр би дугуй харж байгаа гот яана яг талд явж исэн эзгүүхээр. Ямар ч хүн туслах боломжгүй. Тэгээд тэнд явж байхдаа одоо яаж дугуй засах юм болоо гэл. Тэгээд дугуйнаас ямарсан буугаал хамаг цүнхээ салгаж аваад тэгээд дугуйгаа ингээд тайлж байгаа юм зэ. Бүр ингээд тайлаа авцсан. Тэгээд яг нөгөө цүнхэн дотор байсан хэрэгтэй гэсэн нөгөө дугуйныхаа багшнуудыг гаргаж ирээл ингээд дэлгээд тавьж байгаа байхгүй. За яг аль нь хэрэгтэй юм бол. Тэгээ яг ингээд нөхөөс нь гарч иж байгаа. За нөхөөс тэгснээр тэр дундаас нэг 2 төмөр гарч иж байгаа. Тэгээ тэр 2 төмрийг мэдэхгүй. Тэгээ яах вэ гэдгсэн чинь надад утас байгаа, интернет байгаа. Шууд YouTube ороод хайсан. YouTube дээр бас л байж л байгаа. Тэгээд анх удаа ингээд дугуй нөсөн, дугуй нөхөж үзсэн. Тэгээд тэрнээс шиг ингээд дугуй нөхсөөр одоо л дугуйг бол нэрээ минутын бараг минут ч өгөхгүй дээ 30 секундын дотор л нөхөн. Тэгэхээр ер нь хүн аялалд гараа явчих юм бол асар олон зүйлийг суралцж эхэлдэг. Энэ дээр ерөөсөө айц ч гэсэндээ мартагдана. Яг уу эхний 1-7 хоног ч юм уу, эхний 2-7 хоног магадгүй яг ингээд шинэ орчинд орж байгаа эсвэл шинэ одоо хүмүүстэй уулзж байгаа ч юм уу тий шал өөр орчинд орж байгаа болохоор жоохон айц төгшөөр мэдээж юм байна. 1-7 хоногийн дараа 2-7 хоногийн дараа бол ямар ч газар очисон гэр шиг санагдал эхэлнэ. Тэгэхээр ер нь та хэдэд би бол аюу гойс бүр ингээ үлгэрийн юм шиг газар санал болгоно. Тэр нь болохоор Дундад Аз, Казахстан, Узбек тэгээд болж игэл Иран руу ер нь заавал орж үзэх хэрэгтэй улс. Хүн одоо энэ дэлхийн ертөнцийн амьдарч үзэж байгаа бол энэ дэлхийн ертөнцийн одоо яг тэр хүний тэр гой үн цэнийг мэдрахийг хүсэж байгаа бол Иран улс руу заавал орох хэрэгтэй. Иран бол зүгээр л гайхам шиг, бүх юм гайхам шиг. Надад ингээд аялаад явж байхад хүмүүс хэлжсэн бохгүй юу? Чи ингээд Иран руу орчих юм бол чамаа бүр ихний таарсан хүн чи ингээд хөтлөөд гэрлүүгээ дагуулаа явна гэдгсэн баг. Тэгэхээр би гайхаад бат. Ямар өвчтэй юм чи арай амар байна гэх. Тэгээд би яг Ираны хэлийг Азербайджаны Астана хотоос Ираны Астана руу орсон. Визэд Стамбулд оруулчаад дугуйтайгаа нэвтрээд цүнх саваа бэлдээд тэгээд явж байгаад мөнгөө солиулсан. $100 л орсон. Би ер нь Иранд бол Ираныг тэгээ $100-аар үзсэн. Тэгээд мөнгөө солиулчаад надад хэрэгтэй зүйл чинь интернет байгаа шүү дээ. Интернетийн асуудлаа шийдэхэд би нөгөө сим зардаг газруудыг хайгаа явж ирсэн. Тэгсэн чинь хажууд нэг моциклтай залуу ирсэн ээ. Надаас асууж байгаа байхгүй гайгүй англи хэлтэй. Тэгээ чи ингээд хаашаа явж байгаа хаанаас ирсэн юм? Одоо ингээд манай улсад яг ямар зорилготой ирсэн ч юм уу тиймэрхүү нэг сонин асуултад асуугаадсан байхгүй. Тэгснээ манад очие. Би чамд ингээ хоол хийж үгүй. Тэгээ чи манаа ингээд өрөөнд ингээд миний өрөөнд ингээ хідэн ч хоол хамаагүй амарч олон чи ингээд амар ядарцаа гэж юм. Тэгсэн чи гинт айгна атчих. Йоо, наваад яг ингээ гэртээ хайж байгаа яг яах гээд байгаа юм болоо. Өмнө нь болохоор ингээд замдаа явж байгаа хүмүүстэй танилцаад ярьж байгаа яг нөгөө хүнээ мэдэнгүүтлээ гэрт нь урах юм бол очдөг байсан. Тэгсэн чи
Иран руу орсон чинь шууд хүн миний хажууд ирсэн намайг гэлүүг дагуулж явах гээд айж байгаа. Тэгээд үгүй би ерөөсөө ингээд заавал явах хэрэгтэй гүрийгээд. Тэгээ гүрийж гад яасан чи за тэгвэл чи одоо яг хаашаа явж байгаа юм гэж сим авах хэрэгтэй. Сим авдаг газар чинь 2 цагийн дараа онгоод яг өдөр 3 цаг болж 5-аас онгоод. Чи тэр хооронд зүгээр ингээд манад очиод амарч би чамд ингээд хоол өгье. Нөгөө ч нэг салдгүй. Тэгээ за тгийгээд. За ямар ч хонохгүй юм чи нэг 2 цаг очиод байчаал тэгээ сим авчаал тэгээ явчих гэж. Тэгээ очиод би 5 онсон тийм. Тэгсэн чи яа тэгээд тэгсэн чи яг ингээд очиод гэрт нь очиод дуугаа очиод 2 давхар. Тэгээ шатаар гараад гэрдүүн ороод өрөөнд нь орсон чи ингээд яг л зүгээр ингээд байдаг л айл байгаа байхгүй. Тэгээд ингээд намайг ингээд суулгаад тэгснээр гарчаад тэрийг хоол аваад тэрийг гараал явуул өөд араас нь гяс дагаж гүйж гараад дуугаа хараад яг хайчих чинь ингээд тэгсэн өөд чи ингээд гараад тавьчих за ашгүй. Тэгээ гараа онгол цүнхнүүдээ бүгдийг салгаж авчаад өрөөнд нь ороод ирээд тавьчихсан. За дуугач яг цоошлоо тавьчих. Тэгээд тавьсан байсан чи яг нэр үнэхээр л хоол ирээ ороод ирчих. Тэгээ за үлдсэн амт ядсан байсан юм чи хоолыг нийдэл амраал тэгсэн чинь нэг үсэн унтчих. Тэгээ гинц ирсэн яана гэд ингээ харсан яг хажууд унтчих байгаа. Йоо гэ тааш. Тэгээ нөгөө залуутайгаа сэрээгээд 5 цагт мотоциклтай яваад сим аваад. Тэгээ сим интернеттэй болоод тэгээ нөгөө залуутайгаа ингээд ярилцаалгаа тэр замдаа. Тэгсэн чинь маа залуу болохоор тай боксын Ази авраг тэгээд ер нь ингээд сүулдэ багш хийгээд явж ирсэн тийм мундаг спортын залуу байсан л та. Тэгээд тэр залуутайгаа танилцаад тэнд 5 онсон. Тэгээд 5 онцод би ингээд явах гэсэн чи үгүй чи ахаад нэг 7 онцод явчих. Ямар вирус явах гэдэг. За одоо би явах хэвээр тэгэхгүй бол ингээд миний бас дараа чи үзэх газруудыг тэгж явж ирсэн. Тэгээд Иранд ороод тэр хүмүүсээс ахуулаад цаашаа уулзаж учирсан одоо дэлгүүр ороод усандаа авах ч юм уу нэг газар хоол идэхэд хүмүүс ерөөсөн мөнгө авахгүй л гэдэг. Тэгээд тэр хүмүүсийн тэр улсдаа ингээд зочлолж ирж байгаа, аялж байгаа, ялангуяа ганцаар явж байгаа хүмүүсийг бол маш их хүндэлдэг, хүндлэлтийн хамгийн дээд хэмжээг үзүүлдэг. Тэр хүний яг ая тухтай, аюулгүй байдлыг айгүй одоо харгалзаж үздэг л дээ. Тэгэхээр ер нь Иран улсад орох юм бол ялангуяа Иран машинтай орох юм бол баг машиныхаа бензин мөнгө өрөхгүй дээ. Банкад үрүүлээ $1 шүү дээ. Ер нь бол хоол идлээ $2. Би тэгээ $100 яг Ираныг дуусгасан гэдэг шүү дээ. 18 онсон Иран. Тэгээ $100-тай орохдоо $100-оос Иран мөнгөөр солиулаад 50 сая риал болдог байхгүй. Тэгээ зүгээр 500 мянга сая маяар ингээд төлбөр тооцоё гэх. Амар гой санагч. Зүгээр саятай 50 сая бай ингэсэн ёо. Тэр мэдрэмжэд аягүй. Тэгэхээр ер нь аялалд бол ингээд аялалтаа гараад явчихл юм бол тэр цагаас чинь эхлээд уулзаж учирж байгаа хүн болгон чинь аягүй гоё явах болно. Одоо ямар нэгэн гайхамшиг үргэлжил тохиолдол юм. Хэцүү үед чинь ч юм уу аягүй жоохон ингээд сэтгэлээр унсан үед чинь ямар нэг гоё хүн гарч ирэл чамайг зүгээр ингээд нам унцсан байх ч зүгээр сав гэж босгоод тэгээ зүгээр энэ юу юм бэ гэж даваад гардаг. Тэгэхээр ер нь аялалд аягүй гоё сэтгэл зүгээ сайн бэлдэх ёстой шүү. Тэгээд дээрэс нь юм болгоныг эргээр харахыг хичээх хэрэгтэй. Хүлээл тавьж болохгүй. Хүлээл тавих юм бол би одоо Монтенегрод ороод бүрстөө амар хүлээлтээс навс унж исэн байхгүй. Би Монтенегрог ингээд судалж байхдаа YouTube-ээс дандаа зуныхын бичлэгийг үзсэн. Амар гоё ингээл цэнхэрцэн ингээл нуур мууртай, гоё ингээл уулстай. Тэгээ яг үүл отсон чи жинхэнэ гунгийн далаа болж байгаа. Йоо. Тэгээд Подгорицо гэж хот мотын айгүй гоё төсөөлөө отсон чи бүр зүгээр нэг бүр Улаанбаатараас жижиг нийслэлтэй. Тэгээл ирэнгүүт чинь за ер нь ахиж хүлээл тавьж болохгүй юм байна гэдэг. Тэгээ хүлээл тавихгүй явж байгаа Парис тавьсан чи ёо зүгээр гайхамшиг орон төхөө. Хүмүүс надад Парисыг бүр хөтлөн муулж байгаа юм чи юм. Бохор заван хаста байж бүгд. Тэгэл за Парис ч зүгээр виза авчаад явъя да гэсэн чи Парис би бүр 20 тонсон шүү. Ёо бүр аюу гоёсэн. Тэгэхээр ер нь бол сэтгэл зүгээ гоё байлгаад аль болох аяллахын туршид ямар нэгэн байдлаар бүр ингээд хичнээн муу зүйлс тохиолдсон ч гэсэндээ тэр дундаас нэг жижигхэн л эерэг зүйлийг хараад тэрүүгээрээ сэтгэл санаагаа байнгын л ингээд доктортой өндөр байх хэрэгтэй. Тэгэхгүй уртын аялалд ер нь сэтгэл зүгээр унчих юм бол тэндээс гарна гэдэг бол аюу хэцүү. Тэгэхээр сэтгэл зүгээ гоё байлгахын тулд дандаа л гоё зүйл бод, дандаа л эерэг зүйлсийг хар. Тэгээд би та хэдэд ийш тийшээ одоо шинэ улсад очих юм бол шидэт гоё үг зааж өгье. Тэр үг бол зүгээр батны үйлчлэн. Тэгээ хамгийн гол нь гоё энийг хэрэгтэй шүү зэ. Тэгээд ер нь бол ямар нэгэн улс руу орж байгаа бол тэгээд аяллахын төлөвлөгөө гаргаад тухайн улсынхаа хэлийг ингээ харж агаад сайн байна уу? Баярлаа, баяртай гэдэг 3 үгийг чэйжилчих заяа. Тэгэл ингээл уулз хүн болгонтойгоо зүгээр очиж зүггүй сайн байна уу гэж мэдлээд заяа. Тэгэх юм бол зүгээр нэрээ. Тэгэл энийг мэдлээд их юм зүгээр ингээл чамаа ингээл дагуулад ингээ харжсэн юм чи сайн байна уу мэдлэнгүүд л
Яг өөрийнх нь хэлээд тэнгуүл энийг сайн байна уу гэд. Тэнгуүлээ тэгээд минлээд тэгж яачаар харилцаа эхлээд гоё үүсчихээр дараа нь харилцаа яриа бас давхар гоё үүсдэг байхгүй. Тэгээд чиний яг аяллаа чинь сонирхон ер нь дунд Азад бол аюу тийм сониуч хүмүүс байдаг. Тэгээд сонирхоод ингээд уулзаад ирэхээр чамд бол жинхэнэ нөгөө нэг хүндлэлээ үзүүлэн гэртээ өрнө, гоё daйл цайлна, өөрсдийнхөө ёс заншлаас мэдрүүлнэ. Тэгэхээр та бүхэн маань аяллаа гоё төлөвлөөд зүгээр л ер нь бол зүгээр үүрвчээ үрээл гар нэр энэ дэлхийн ертөнцид нэрээ солих хувцастай нэг хоолны мөнгөтэй байхад бол өөр нэрээ хэрэгт нээх тийм хүнд нээх хэрэггүй шүү дээ. Зүгээр хоолны мөнгөтэй нэг үүрвч солих хувцастай тэгээд нэг хэсэг нэг сар чамаагүй гоё дими тэнэд үзэрээ ялангуяа Казахстан Узбек лөө. Тэгээд гоё аяллаа төлөвлөгөө гаргаад бүгд гоё аяллаараа тэгээ гоё дурсамжууд мартагдчихгүй гоё дурсамжууд тэгээр гоё хүмүүстэй уулзаараа дэлхийн ертөнцийн гоё сайхан болгоныг мэдрээрэй гэж хүсье. Тэгээ бүгдэнд маш их баярлалаа. Бүр бүрийн шин сонирхолтой контентуудыг хүлээж авахыг хүсвэл subscribe дараарай.